Заарын сэр баг шикрэ. Окей, нуэн. Өнөөдөр 6 сарын 27-ны өдөр Ангар ёо маань тэмцээний манай багийн тоглох өдөр байна. Тэмцээний бол 3 дахь өдөр. Манай баг бол өнөөдөр ихний тоглолтуудаа хийх болно. Тэгэхээр манайд өмнө нь болохоор залуу тоглогчд маань хичээлэн дуусаагүй орой өдөр таарч ирээд бэлтгэл хийдэг байсан ба. 3-аас 7 цагийн хооронд бэлтгэл хийдэг байсан байгаа. Гэхдээ одоо нэг юм өөрчлөгдсөн байна. Манайхан өндөрлөрөө амдэрч бэлтгэл болцоосон. Сая 6 сарын 22-наас эхлээд ар гэрийнхэнтэй нь уулзаа зохицуулдаад 6 сарын 24-наас эхэлж үндсэн бэлтгэлтэй орцгоосон байгаа. Одоо бүгд тоглогчд маань хамт арын албаных нь маань бүгд хамтдаа амьдраад бэлтгэлээ хийцгээж эхэлсэн байгаа. Амдэрч эхэлснээс хойш өнөөдрийн Ахмед тэмцээн. Тэгээд манай нэг манай багийн тэмцээнтэй нэг өдөр хэрхэн өнгөрдөг өдөр хамт гарцгаая. За гөлөө олчих вэ. Манайх амдэрч эхэлсэн шинэ үе их хүн нэрлсэн бага. Сүмдэр скрин модель, өнөөдөр скрин тэмцээнтэй очроос. Толгрол баян бүхшээ битсэн байна. Хамгийн гол болоод битсэн байна. Game style. Өдрийн плана ингэж бичдэг байгаа. Vlog. Аа, нуна хөөс. Тэгээд өнөөдөр тогтолт. 6:35 маси план. План e-sport билүү? Зүгээр лан. E-sport. За. Тэгэхээр одоо манах унтж байгаа. Таранд орцгоо. Талаан их байгаа та. Яг надаа хамт цааш. Доохонд сэрэх цаг надад байхгүй. За энэ бит хоёрын ажлын талбар байна. Сэтгэл тутаа сэтгэл маань. Кац скор тэр цаан бэрмөнд учраас хав. Тэр одоо өглөөний цагаа бэлдэн. Манайхан сэрнэ. Сэрхүтэн эргээд олццгаая. За, өтөөр цайг нөглөөг нь бэлтчихэ гэсэн асуудал гарсан. Газанд олсон байсан. А энийг хинч мдэггүй байсан. Энэ бидний ноц. Одоо газанд зөвлөөд очиж цайгаа бэлтгий. Yeah. Та юм бороотой байна. Сайхан өдөр байна шүү. Сэрүүхэн. Өдөр алнаа. Олон 16 нь бол олон хотго шүв гарнаа. Тэгж. Өөр ороод ирсэн чи. Каз болсоод иржээ. Дууч хад болсон. Наа. Дууч. Дүрмөө тайцсан. Гараа авцсан юм уу? Нөгөө нэг юм дуул. Дуу шуугаантай сэрцгэн. Сайн амарсан уу? Зүгмэд гарч ирэхгүй цаа өглөө юм хөө одоо цайгаа ууцгаана. Одоо 10 цаг 30 минут болж байна. Дөрмөдөөс ирсэн байлин. Цагаа угаа эхэлсэн байд. Өглөөний цагаа угаад эхэлсэн байна. За энэ хүү ирсэн байна. Ямар
Надаа энэ л үлдсэн юм уу? Эрагч нь л одоо авахгүй чинь. Нани хараач чинь. Хүү идэх чинь шүү. Хаач өнөх шүү. Энэ юм тань. Йоо, энэ яг үнэн. Би ямар хүмүүстэй хамт амьдраад байгаа юм бэ? Бонус. Ятар цаа ягдсан байна да ямаа да тийм ээ. Өө наач биш үгүй. Наач бол миний хэрэг. Чи хэдэг идсэн? Хоёр. Үнэнэл. Хоёр. Хоёр. Скор агаш 3 харагдсан шүү. Бүр наа дүүр тавч. Скор минийхийг идсэн байна шүү дээ энэ. Би туцаас харуулж шаргалсан байна. Өнөөдөр алах юм байгаа зү дээ тэгээд. Дөрвийн дөрвийн шаардлагатай. Зүг жаахан. Бид ч яг хоёр л таа хажи. Өнөөдрийн бодлогыг хамтдаа хөтлөе гэсэн ханд мань ицээр л суув. Тэгээд хэвчлэн дээр бэлтгэнаа даа. Яа тийш гэл байгаа юм. Нэг хавтаа хавтаа навцсан байгаа юм даа. Заа сантуу махцсан юм аа. Тус гөр. За тоглолт маань эхлэх гэж байна. Бүгд билэн болсон. Сэр хөдлөг орцгоос. Оо. Орооч. Билэн болсон. Эхний тоглолт Angara Miner. Тоглолтын дараа аа гүмөө мань хоолоо хий. Аа үгүй хоёр тоглолтын дараа. Гэл суудцаан да. Тоглолт. За онлайн тэмцээний үеэр бол. Сайн тоглолт. Манай шекер манай аналист хийсэн юм. Онлайн тэмцээн маныг. Иймэрхүү баталтай. Хөрөнд юм да. Хаста очи скаро дэвч таар авчиж өөрө кафе бол усын гэсэн бол 3-ийс 2. Маскорын скат. Маскорын бол карт антил бэрмүүд унаас нар бол 2-ын эсрэг 1 карт антил ганцаараа. Энэ раунд яснаар комбо бит боломжтой.
хаа гэж тайп хийсээр агаад кат гэдэг нь болсон 29 багийнхан байна. Оо тайп гэж мэд. Би бүр тэр тоглолт яваа. Хоёр дахь тоглолтын раундыг асна 29 багийнхан ялж байна. 29 багийн хатаа баяр хүргэе. За яа дэсээр пүлс парт да. За 17 цаг болж байна. Хоёр дахь баг. Түр барааш уу? Дөрөв дэх мэт. Инферно. Онцгой шиг барамыг болчих шоу. Утсааш. Бой, бой, бой. Энэ гоё. Маш надрэх юм бэ? Боё. Йой. Заримгаа эцгээ өрөө. За идэхгүй. Баруунаа дараач боло. Аяа наваач тийм. Одоо хамд нэр. Боло баруунаа. Наарсан цаг 40 минут. Тоод үзэж байгаа юм байна. Зарим амттай нь хоёроо. Гоё нь. Гоё нь. What's up? Бис хэмсэн гоо гэж юу та? Ганга утгад холтглаа. За өнөөдрийн тэмцээн маань дууссан байдгийн. За өнөөдрийн тэмцээний дуусах гэсэн байж байна. Одоо 11 цаг болжээ. Яг байж л байна да. Өнөөдрийн тоглолт. Яг 6 мэт тоглосон. 6 мэт ажиллахгүй ажиллав. Баяна. Очоогоо гүйцээ. За бидний өнөөдрийн тэмцээний өдөр нэг иймэрхүү бодолтой байна. Тэгээд өдөржин тэмцээндээ тоглох гэж байгаа бол цааш амтцсан. Тэгээд магаш бас бол бэлтгэлтэй орцсон да. Тэгээд дахиж тэмцээнд өдрөө тэмцээнээ тоглох. Өдөртөө бэлдээ явна да. За дараагийн тэмцээнэр дараагийн тэмцээнд оролцоцгаая.